Зам дээрх дайн. Архитан согтуурсан, хурд хэтрүүлсэн, анхаарал болгоомжгүй хөдөлгөөнд оролцсон жолооч нарын буруугаас болж жилд 500 гаруй хүн амнасаа алдаж байгаа тухай анхаарах өнцөг нэвтрүүлгийн өмнөх дугаараар мэдээлсэн. Гэвч зам тээврийн ослоос үүдсэн хор уршиг хохирлын хэмжээ үүгээр дуусахгүй. 2019 онд л гэхэд зам тээврийн ослын улмаас 3800 орчим хүн хүнд хөнгөн зэргийн гэмтэл авсан. Зам тээврийн ослолд өртөж хүнд гэмтэл авсан хүмүүс ихэнх тохиолдолд хөдөлмөрийн чадвараа тодорхой хэмжээнд алдаж, ар гэр амьдрал ахуйд нь хүндээр тусдаг байна. Хүмүүсийн сэтгэхүйг нэг жоо өөрчлөлмөр юм шиг санагддээ шүү дээ. Одоо нэг залуучууд ингээд сонсоод байхад жолоон сурж яа тий. Мөнгө нөгөө л авчих юм чинь гэсэн иймэрхүү сэтгэхүйтэй хүмүүс их болчихжээ. Тэгэхээр л одоо жинхэнэ алуурч чинь тэд нар явж шин тий. Ямар техник унж явж байгаа мэдэхгүй. Техник гэдэг чинь одоо нэг тоглоом л гээд ойлгоцсон тий. Машин унаал нэг сайхан салхи татуулаад тавьчихвэл жаргал нь гээд бодцсон хүмүүсийг л жоо өөрчлөөд энэ бол тоглоом биш ээ. Энэ бол амь нас аав. Насны чинь л ер нь настай жил холбоотой зүйл гэдгийг л ойлгох бас нэг танин мэдхгүй тиймэрхүү юм болвол явуулах зүгээр юм болов уу гэж боддоо шүү дээ. За мөн 2019 онд зам тээврийн ослын улмаас 700 гаруй хүүхэд хүнд хөнгөн зэргийн гэмтэл авчээ. Зөвхөн согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон шалтгаанаас болж 798 осол гарч 150 хүн амьсаа алдаж 173 хүн хүнд хүндэвтэр гэмтэл авсан. Энэ төрлийн зөрчлөөс болж иргэн аж ахуй нэгж байгууллагад 1 тэрбум 143 сая төгрөгийн хохирол учирсан байна. 2020 оны эхний 10 сарын байдлаар л гэхэд 17 тэрбум төгрөгийн хохирол гарчээ. Хоногтой л одоо 200-аас 300 зам тээврийн ослыг гардаг. За энэ 200-аас 300 зам тээврийн ослын цаана мэдээж автомашин өөр нэг автомашинтай мөргөлдсөн гэхээр л хоногтой л нэг 500-аас 600 автомашины жолооч одоо өөр хоорондоо зам тээврийн ослын хэн нэгэн жолооч нь 4-4-ний улмаас өөр хоорондоо мөргөлдөж за нөгөө замыг хаад зогсох бус зөвлөгөөн саадуулахсаа өөрсөндөө сонхрол учруулах ийм тохиолдол бол байдаг. Энэ оны одоо эхний 10 сарын байдлаар зам тээврийн ослын шинжтэй 55134 зам тээврийн ослын дуудлага цагдаагийн байгууллагт бүртгэгдсэн байна. За эндээс бол одоо яг ингээд ямар хэмжээний хохирол учирсан бэ гэхээр зам тээврийн одоо ослын улмаас 365 хүний амнаас хохирч за 2403 хүн гэмтэж бэртэж 494 хүүхэд одоо зам тээврийн ослогт өртсөн. Өнөөдрийн байдлаар манай улс нийт 1 сая 300 орчим мянган жолоочтой. Гэтэл энэ оны эхний 10 сард гэхэд давхарцсан тоогоор 1 сая 650 мянган жолоочид зөрчлийн хуулийн дагуу хариуцлага тооцсон байна. Улсын хэмжээнд жилд дунджаар 30 мянган жолооч эрхээ асуулдаг. Гэтэл эрхээ асуулсан жолооч дахин шалгалт өгдөг тогтолцоо өөрчлөгдөж 6 цагийн сургалтанд суугаад үнэлгээ авах боломжтой болсон. 2015 онд өршөөлийн хууль тамрагдаж 73 мянган жолооч эрхээ сэргийлсэн бол сүүлийн 3 жилд дунджаар тус бүр 24 мянган орчим жолооч эрхээ сэргийлсэн байна. Жолоодох эрхээ асуулсан хүмүүс бол тодорхой сургалтанд сууж ээж одоо эрхээ сэргээж шалгалт өгч эрхээ сэргээж авдаг бол одоо зүгээр л нэг төрийн бус байгууллага төр бүртгүүлэл эрхээ сэргээж авдаг. Ийм хялбар болоод байна л да. Энэ хялбар систем нь өөрөө энэ зам тээврийн осол энэ чадваргүй жолооч бэлдэх гарч байгаа үндэслэл нь болоод байна л гэд би үзэж байгаа. Монгол улсад жолоочийг хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас тусгай зөвшөөрөл авсан жолооны курс буюу сургалтын төвөд бэлтгэдэг тухай өмнө нь мэдээлсэн. Тухайлбал ВЦ английн жолооч бэлтгэхэд 2-оос 3 сарын хугацаанд дунджаар 250-аас 400 мянган төгрөгийн төлбөртэй байна. Гэтэл зам тээврийн ослын шалтгааны 98% нь жолоочийн буруугаас болдог гэх албан ёсны статистик мэдээлэл нь жолооны сургалтын төвөд нь сайн жолооч бэлтгэж чадахгүй байгааг харуулдаг. Иймээс жолооч нарын ур чадварыг дээшлүүлэхийн тулд жолооч бэлтгэх тогтолцоо сургалтын агуулга хөтөлбөртөө зайлшгүй анхаарах шаардлагатай байна. Жолоочийн ур чадварыг мэрэгжилдээ тэнцэх байдал, бэлтгэгдсэн байдал, ажиллах чадвар гэсэн үндсэн 3 үзүүлэлтээр хэмждэг байна. Мэрэгжилдээ тэнцэх байдалд жолоочийн бие эрүүл мэнд, зан характер, сэтгэл зүйн онцлог, дадал зуршлыг хамааруулан авч үздэг. Тэгвэл манай жолооч нарт ийм чадвар байна уу?
Жолооны сургалтын төвүүд ийм чадварыг эзэмшүүлж чаддгүй гэсэн асуулт гарч ирнэ. Жолооч одоо манай улсад бол өвчнөд байгаа үнэлэхээр бол жолооны үнэлгээ авчаал 10 жил тухайн жолооны үнэлгээ өвчнөд байдаг. За энэ 10 жилийн хооронд тухайн жолооч осолд ороод нэгнүүд нь хардаг болцсон ч байсан, хардггүй болцсон ч байсан, нөгөө машина барайл яваад байдаг. Осолд ороод гэдэг юм уу, ямар нэгэн бодлоор ахын одоо гэмтлийн улмаас мэдрэлийн хувьд одоо унаж татдаг болцсон байлаа гэхэд машин барьж явж байгаад дараа нь одоо эрсдэл гаргацдаг ч гэдэг юм уу, ийм зүйлүүд бол байдаг. Тэгэхээр энэ замын хөдөлгөөний аюулгүйлийн тухай хууль зааснараа жолооч нарын эрүүл мэндийн нэгдсэн сан одоо бас байгуулах хэрэгтэй. Тухайлбал одоо Япон улсад гэх чинь 3 жил болоод жолооны үнэлгээ авчаа заавал одоо нөгөө эмчийн үзлэгт дахин орох хэрэгтэй. Тэгээ эмчийн үзлэгт орчих юм бол нөгөө үнэлгээ сунгагдаад ингээд яваад байдаг. Орохгүй бол үнэлгээ өвчнөгүй болчихдог. За нөгөө замын хөдөлгөөнд оролцогч эмзэг бүлгийн одоо оролцогч нар буюу одоо 60 наснаас дээш буюу өндөр настай хүмүүс бол байна. Тэгэхээр энэ өндөр настай хүмүүсийн тухайд бол нөгөө эмчийн үзлэг нь бүр одоо ойрхон байдаг. Ингэхгүй бол одоо нөгөө өндөр настай хүмүүс чинь машин тэрэг барьж авч байгаад эрсдэлт өөрийгөө эрсдэлт оруулахаас илүүтэйгээр бас өрөөл бусдад эрсдэл авчруулах явдлууд бол бас манай улсад бол бас зөндөл гарч ирсэн. Тэгэхээр энэ зүйлүүдийг нэгдсэн ийм хяналтын системийн ийм бас тогтолцоо бол зайлшгүй бол бас шаардлагатай байна. Үүн дээр мөн нэмэгдээд жолоочийн аран шин гэж нэг юм байна. Жолоочийн мэрэгжил тэнцэх аран шин. Монгол улсын анхны дүрм 1925 оны 5 сарын 22-нд батлагдсан. Тэр дүрмэн дээр болохоор архич хүмүүснийг онсон тэрэгт хэрэглэхийг хориглоно гэж заасан. Энэ бол архич хүмүүнийг. Тэгэхээр тэрэнд ер нь архины хамааралтай хүн бол жолооч болохгүй л гэсэн үг. Одоо энэ дээр нэмэгдээд орчин үед бол мансуурсан. Хэрвээ тэр хүн мансуурчл байсан бол тэр хүнийг одоо мансуурлын донтох эмгэггүй гэдгийн донтолгоос нааш жолооч болохгүй байх. Ийм шаардлагатай байна. Өнөөдрийн хуулинд болохоор согтуугаар автомашин жолоодохыг л хоригдсон. Тэ? Тэрнээс биш согтох донтой хүнийг жолооч болохыг хоригдсон тийм заалт байхгүй. За жишээ нь тэр Солонгос улсад бид нэр бас энэ талаар ингээд судлаад явж байхад нийтийн тээврийн жолоочийг жил болгон цахимаар сэтгэхүйн шалгалт авдаг. Цахимаар авч байгаа. За тэгэд тэр хүн сэтгэхүйн талаар цахимаар шалгалт өгөөд тэрний дараа нийтийн тээврт ажиллаж болно болохгүй гэдэг дүгнэлт өгдөг. Жил болгон ордог тийм. За ингээд энд юу үзэж байна вэ гэхээр тэр хүний хараа, тэр аюулыг мэдрээд хариу үйлдэл хийж байгаа бидний самбаачлах хугацаа гэж ярьдаг тийм. Гэх мэтчлэн энэ бүгдийг ингээд цахимаар үзэж яадаг тийм. За тэгэд энд болохгүй л гэсэн бол болохгүй. Энэ хүн бол жишээлбэл хүн тээврийн атусанд энэ тохирохгүй. Нөгөө хүнийх нь сэтгэл зүйн темперамент гэдэг юм уу одоо тэр бас тест байна л да. Тэр нэг юм шар улаан болгочод ингээд улаан тал руу гарах юм бол наад үйлчлэгийн атусанд тохирохгүй. Зүгээр үйлчлэг хүн тээвэр тохирохгүй ачааны машин дээр ч гэдэг юм уу тий. Харин бэлтгэгдсэн байдалд жолоочийн дүрмийн мэдлэг, замын хөдөлгөөнд оролцох соёл, туршлага багтана. Ийм чадварыг жолооч болж байгаа бүх хүн эзэмших ёстойч сургалтын хугацаа чанар зэрэгээс шалтгаалan энэ төрлийн зөрчил хамгийн их гарч байна. Бид нар энэ хөрш орнуудаа ч гэсэн харахад энд жолооч болоход тэр мэрэгжлийн жолоочоос тусдаа зүгээр жолоодох эрхийн үнэмлэх авахын тулд маш өндөр шалгуурууд, урт хугацааны сургалтууд олон тавигддаг шаардлагууд байж байгаа. Тэгэхээр манайд яаж яах вэ гэхээр энэ бүгдийг ерөөсөө хялбаршуулаад, алгасуулаад ингээд яваад байна л та тийм. Ихэнх үед жолооч бэлдэж байгаа сургалт маань нэг хүн одоо 48 цаг жолоо барьсан байх хэвээр. За тэгээд 3 сар орчим одоо ингээд тэр онлайн хичээлээ үзсэн байх хэвээр. За энэ машины зохион байгуулалт бүтцийн хувьд ч гэсэн бас тодорхой цаг үздэг. За эмнэлгийн анхан шатны тусламжийн хичээл бас үздэг гэл ингээд иймэрхүү системээр бэлдэж явсан одоо харин өшөөл энэ багсаалах шиг байна тийм. Одоо автобусны жолоочийг бид нар яаж хөдөлгөөнд оролцож байгааг мэдчихээн тий. Огцом хурд авдаг, огцом тооромзолдог, сүлждэг. Тэгээ харилцааны соёлгүй, уцаар ярьдаг, тамхи татдаг, хараал хэлдэг гэл ингээл бид нар яриад байгаа бол тэр жолоочийг дэ англи олгохдоо тэрийг бэлтгэсэн болов. Соёлын хичээл орсон болов. Тэр огцом хурд авалт, огцом тооромзолт гэдэг талаар нь тийм чадваржуулах сургалт явсан болов гэд эргээд ингээ харах хэрэгтэй. Бид нэр ингэ чадваржуулж ээжлээ сайжирна. Тэрнээс бид нар бодснороо яриад ингээд зүгээр л шүмжлэл ингээ яриад тахлаар бол энэ асуудал сайжрахгүй байна. Яа англил гээл ирэхэд одоо бид нар өөрсдөө мэдж байгаа. Энэ замынхан бол бүр сайн мэдж байгаа. Том оврын машин явдаг газрын хашлгнууд нь хайсан баг. Бүгд таригдсан.
Том машин л эргэж тойрдог бол тэрийг тайрдаг. Эн чинь жолоочийн чадварыг л харуулдаг байгаа юм. Тэгээ хөдөө орон нутгийн замд гараад байгаа ослоор ингээд үзэхээр 52% нь бол нөгөө суурингийн гаднах зам буюу одоо юм зүгээр юм ердийн хөрсөн шорон зам дээр явж байгаа жолооч нар манай онголдоод уулын уруу бууж явж байгаа ганц шалгараа унж мотоцикл машин тэрэгтэйг одоо онголтож явнаас нэрстэд байгаа. Тэгээ энэ байдал маань бол өөрөө төв одоо гол зам дээр одоо хяналт шалгалтыг сайжруулад эхлэхээр нөгөө шорон замаараа явдаг. Шорон замаараа явахаараа хяналтгүй явдаг. Ердийн хөрсөн замаар явж байгаа энэ байдал маань өөрөө өөрсдийг нь амнаас эрүүл мэндийг нь бол хохироож байгаа ийм зүйлүүд бол бас энэ зүйлүүдээр тогтоож байгаа. Жолоочийн ур чадварыг хэмжих 3 дахь үзүүлэлт нь ажиллах чадвар. Манай жолооч нарт энэ ур чадварыг сайн эзэмшүүлээгүйгээс болж хөдөө орон нутгийн замд осол аваар их гардаг байна. Ажиллах чадварын хувьд тэгээд аваад үзэхлээр өнөөдөр энэ өнгөрсөн 100 гарсан ослыг тэр тэлмэн суманд автомашин онголдоод тэр олон багшнаас орчлоо шүү дээ. Мөн баян үйлгүүрээ орж явсан машин судлын автомашин баян үйлгийн хаалгыг мөргөөд нас орчлоо. Энэ юу гэхээр ажиллах чадвар. Бид нар энэ дээр хянахгүй л болвол тэр тэгшхэн сайн зам дээр хүн үүргэлж байна. Олон цагаар автомашин жолоодж байна. Тэгвэл автомашин жолоодохыг баримтлах тийм гормыг хийсэн зөвлөмж одоо зам тээврийн яамны сайдын батлагдсан байдаг. Тэр хүмүүст хэр үрсэн бэ? Хүн ингээд 1 цаг автомашин жолоодоод 15 минут амарч явах хэвээр. 4 цагаас дээш автомашин жолоодох юм бол 1 цаг амарч явах хэвээр энэ гэсэн юм зөвлөмжүүд. Тэгэхээр тийм байхгүй. Биднээс маш олон цагаар үргэлжлсэн цагаар автомашин жолоодж байна. Энэ нь өөрөө үүргэлэх ийм нөхцөлийг гаргаж байна. Тэгээ энээс болоод ийм осолд орж байна. За ажиллах чадвар гэдэг асуудал дээр тухайн одоо яг машин барихын өмнөх одоо бие сэтгэл зүйн онцлог нь ямар байгаа юм. За тэр хүний одоо нөгөө ажил амралт нь юу ямар байгаа юм. Хооллох одоо дэглэм нь ямар байгаа юм бэ гэдэг. Одоо зарим тохиолдолд хүмүүс ч нөгөө хоолунд нь холдоод ирэхээр ууртаа ширүүн болдог. За нөгөө урж нь магадгүй амарч унтаж амарч чадаагүй байж байгаа хөдөө холын замд одоо машин тэрэг бариад гарах гэж байгаа бол нөгөө хүний ажил амралтын дэглэм нь тухайн жолоочийн одоо ажиллах чадварт нөлөөлөөд ингээд ослоовоор гарахд бол нөлөөлдөг байж байгаа. Хүний амнаас охирсон зам тээврийн ослол гэхэд ихэвчлэн хөдөө орон нутгийн замд гардаг. Тухайлбал 2019 онд гарсан 509 ослын 390 нь орон нутгийн замд гарсан байна. Ослол нь ихэвчлэн согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон, хурд хэтрүүлсэн, анхаарал болгоомжгүй замын хөдөлгөөнд оролцсноос болж гардаг. Иймээс сургалтын агуулга чанараа сайжруулахын тулд зам тээврийн ослол зөрчлийн мэдээллээ судалж, үүн дээрээ тулгуурлан хөтөлбөр агуулга гаргах ёстой гэж мэргэжилтнүүд зөвлөж байна. Одоо бид нар энэ автобусны жолооч, ангиллийн жолооч энтрийг хэрхэн бэлтгэж байгаа вэ гэдэг асуудал байна. Энэ жолооч нарыг бэлтгэж яхад бид нар зам тээврийн ослоос шалтгаалаад одоо ямар жолоочийг бэлтгэх ёстой вэ гэдг нь эргэх холбоотой явах ёстой. Тэгээд ирэхлээр энэ хөдөлмөрийн яамд очиод, боловсролын яамд очиод ингээд ирэхлээр эргэх холбоогоор сургалтын хөтөлбөр маань яаж шинжлэгдэж сайжирч байгаа вэ гэдэг асуудал үүсчихэж байгаа байхгүй. Тэрийг эргэж холбогдохгүй байна. Тэр эргэх холбоогоор сайжрахгүй байна. Энэ нь өөрөө осолд нөлөөлөд байна гэдэг ийм асуудал байна. Жолооны сургалтын төвүүдийн хөтөлбөрийн агуулгыг боловсролын яам болон хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас батлан гаргадаг. Гэвтэл энэ сургалтын агуулга хөтөлбөр нь сүүлийн жилүүдэд бараг өөрчлөгдөж шинжлэгдээгүй гэдгийг мэргэжилтнүүд хэлсэн. Тэгвэл жолооны сургалтын байгууллагуудад зөвшөөрөл олгож үйл ажиллагаанд нь хяналт тавих ёстой хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны харьяа мэргэжлийн боловсрол сургалтын үнэлгээ мэдээлэл арга зүйн төвөөс үүнд хэрхэн анхаарч байна вэ? Мэргэжлийн зөвлөлийг байгуулж байгаа. За энэ нь өөрөө холбооны дэрэгдэх болоод манай төвийн дэрэгдэх юм дундын мэргэжлийн зөвлөл байж байгаа. За энэ мэргэжлийн зөвлөл бол одоо жолооны курсуудын үйл ажиллагаанд одоо хяналт тавих. Мөн одоо тухайн мэргэжлийн зөвлөл маань одоо бас авч жолооны курсуудтай холбоотой сургалт бэлтгэж байгаа сургалтын одоо хөтөлбөртэй холбоотой өөрчлөлтүүд юу вэ? Сайжруулах одоо үйл ажиллагааг сайжруулахтай холбоотой одоо асуудлууд юу вэ? Ийм юмнууд дээр бол нэлээд анхаарч ажиллахаар бид нар бас төлөвлөж ингэж ажиллаж байгаа. Өнөөдрийн хөтөлбөрийн агуулгаар В ангиллийн жолооны сургалтанд 76 цагийн дадлага, 32 цагийн онлын хичээл ордог. Цаашид жолооны сургалтын төвүүдийн үйл ажиллагааг сайжруулах мэргэжлийн зөвлөл байгуулснаар сургалтын агуулга хөтөлбөрийг шин түвшинд хүргэнэ гэсэн мэдээллийг өгч байна.
Энэ машин дээр одоо тооромцны хий алдагдвал ямар одоо дохио, ямар таних тэмдэг, ямар шинж тэмдэг илэрх вэ те. За одоо ингээд дугуйны хий гарчвал, дугуй хагарчвал за энэ шил арчигч ажиллахгүй болвол яадаг юм бэ? Танд одоо яаж мэдэгдэх үү ч гэдэг юм уу те. Тэр талын л ер нь дадлаг дуршлаг их явдаг юм байна л да. Тэгэхээр манайд бол ерөөсөө тэр нь яг маш цөөхөн хэмжээтэй, бага хэмжээтэй сургалтын агуулгын нэг одоо 10 хүрэхгүй хувьд нь байгаа. Тэгээд тэр бол нэг тестэн дээр л бичээл өнгөрч байна л да. За тэгээд энд бол одоо улс орнуудын шалгалтын асуудлыг бид нар бол ингээд судлаад үзээд явж байхад зарим нь бол яг машин дээр нь одоо чеклист бариад те тэр хүн нь шалгагч нь нөгөө хүнээ дагуулад машин тойроод явж байгаа. За энэ юу юм? Энэ яадаг юм? Ингэсэн байвал яах юм? За одоо тэнд одоо ийм дуу чимээ гарвал яах вэ гэдэг юм уу те. Ингээд энэ нөгөө хэрэглээ талаас нь их бэлдэж байна л да. Манайх бол ерөөсөө тэр эрх зүйн талаас нь маш их бэлдээд ерөөсөө л тэр хууль дүрм чэйжлүүлэхтэй тэд дээр торхон тэгн ингэн гэдэг нэг тийм цаасан дээр эрх зүйн хэрэглээ талаас нь төрхөө яваад байгаа юм та. За энэ процесс удахгүй бол арилах байх гэж бодож байна. Энэ дээр мэрэгжлийн байгууллага, мэрэгжлийн холбоодууд маш олон санал дүгнэлтээ хэлж байгаа. Энэ ингээд тэр холбогдох байгууллагуудад нь бас очиж байгаа. Энэ бол бас өөрчлөгдөх байх. Засгийн газраас 2019 онд замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах үндэсний хөтөлбөр баталж, за мөн энэ ажлыг хариуцах замын хөдөлгөөний аюулгүй байдлын үндэсний зөвлөлийн ажлын алба байгуулж 2019-с 2023 онд хийх ажлын төлөвлөгөө гаргасан байна. Эхний ээлжинд үйлдвэрээс гараад 6-аас дээш жил явсан машин болон өмнө нь аваар осолд орж байсан эвдрэл гэмтэлтэй тээврийн хэрэгсэл импортлохыг хориглоно. Мөн цаашид буруу талдаа жолооны хүртэлтэй автомашины импортыг хязгаарлахаар төлөвлөсөн гэлээ. Харин жолооны сургалт шалгалтын системийг сайжруулахын тулд орчин үеийн техник технологийн дэвшлиг ашиглан аюулгүй жолоодлагын нэгдсэн төв байгуулах зайлшгүй шаардлагатай гэсэн юм. Аль болохоор хүний оролцоогоор шалгах хэрэгтэй болж байна. Шалгагчаас үл хамааран шалгалт авдаг, одоо шалгалтын дүн гардаг, ийм шалгалтын нэгдсэн төв байгуулна гэд ингээд бодлого болоод гарцсан. Тийм, тэр нэгдсэн төв бол одоо хуулиараа байгуулах юм одоо зайлшгүй шаардлагатай. Гадны өндөр хөгжилтэй орнууд зам тээврийн ослоос үүдэлтэй нас баралтыг таслан зогсоох чиглэлээр анхаарлаа хандуулж байна. Гэтэл манад жилд 500 гаруй хүн амьнасаа алдна гэдэг хит өндөр тоо. Дэлхийн нийтийг хамарсан цар тахал аюул төвчний үед ч гэсэн ийм олон хүний алдсан түүх Монгол улсад байхгүй. Гэтэл автомашинаар зэвсгэлсэн ур чадваргүй, хариуцлагагүй, анхаарал болгоомжгүй жолооч нараас болж зам дээрх тань үргэлжилсээр